My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 19 инх билгийн Саяна. Дурсамж гэдэг надад уучлаач юмоо. Дурсамж дурам үзэрмээ. Чамд нэг гоё тийм бас нэг нандин гоё мэдрэмжүүд байдаг. Нэмчин гэхэд бол бас давгүй. А би шүтний эмч мэрэгчлээ. Дуулах маш их сонирхолтой. Тийм үү байна. Хатуу золон хонгийн бүрти хараараа дэвтэй жоохооч. Би бас өө бас нэр уучлал ингэж бас уучлж болох юм байна штэ гэдэг тийм бодол бас ятагдлаа тэр химнэлд нь. Тэгээ дахилтан дээр тэр өөрчлөгдөд орж байгаа хэсэг дээр бол их сонирхолтой байна. Надад бол их таалагдлаа. Гоё байна. Тэгээд их зоригтой эвдэж дуусанд чинь баяр хүргэе. Мэдүү чинь шүдний эмч уншд мэрэгчл эмч мэрэгчлтэй үн тэгээд маш их хариуцлагатай мэрэгчл эрхэлдэг хэрнэ бас дуу хоордоо цаг нараа зорцуулж ингэж өөрийнхөө хүсэл мөрөөдлөө дальж игүүрээ ургуулж хичээж яваад юм амжилт хүсье. Хилүүштэй хилүүштэй юм зүйлүүд байна. Чиний вибрац маш гоё. Фианзын гоё вибрац хийж байна. Өөрөө тэрийгэ чи их гоё мэдэрч хийж байна. Хүн болгон бас хийгээд байхгүй тийм гоё нуглаа байна. Гоё мэдрэмжтэй дууллаа саяны дуугаа. Дээрээс нь чиний хоолоо доошоо маш гоё сүртэй юм. Дээшээ ч гоё гардаг, тослог их гоё гардаг юм байна. Тэгээ дуу чинь сайн чамд зохлоо. Дуугаа чи чимлээ. Маш сайн дуус. Ер нь явж явж яг энэ дуулалт чинь саяна юм шүү. Тийм байна. Саяна баяр үргэ. Хөвсгөлийн өвлийн тайгын яг тэр модон дунд ямар байдаг бол гэж бодогдсон дуудлаа. Тэгсэн. My voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 19 инх билгийн Саяна.